Эй, за, юу вэ нандаа? Би орой завгүй. Аа. Чи орой болзох гээд байгаа юм шүү. Тийм. Харин тийм. Тэгээд тэр болзох хүн чинь найзтайгаа хамт ирэх юм байна. Оо, тийм байна уу? Хөө, тэгвэл чи надтай хамт явж штэ. Харин би чамд завгүй, явж чадахгүй гэж хэлсэн штэ. Яагаад? Тэр хамт ирэх хүн найз залуутай юм байна шүү. Оо, тийм байна уу? Хоёулаа л юм байна. Тэгэхээр тэгвэл чи ямар л байсан? Мань чамд мөнгө зээлж чадахгүй. Мань уг нь яа? 7 хоногийн дараа өгнө гэж юу? Гэхдээ чи 7 хоногийн дараа өгөхгүй, 4 сарын дараа л өгөх юм байна. Аа, тийм байна уу? За, тэгвэл чи одоо би явъя дөө ингээд. За, би чамд туслая. Яаж туслах юм? Дэлгүүр оръё. Дэлгүүрээ. За, эндээс нэг хаан чипсийг авчих. Алийг чамайг авчих юм уу? За, байж байгаарай. За, тэрийг авчих. Би тэгэхдээ чипс авч яах вэ? Зүгээр л наадахаа аваат. Одоо яах вэ? Наадахаа задлаатах. Өө, энэ нэг тоотой юм гараад ирлээ шүү дээ. Энийг яах юм бол? Одоо чи 75 75 62 62 руу залгаад над тасалбар дээр байгаа дугаараа хэлээд ямар бэлэг хожсоноо асуучих. Аа, энэ ийм учиртай байсан юм уу? Үү, нээрээ юм уу? Йоо, ямар гоё юм бэ, баярлалаа. Йоо, мен чи iPhone 16 хожчихлоо. Өө, мөнгө биш ээ нүү? Юу хөө, утас хожчихоод чи юм яриад. Харин нөгөө бэлгэнд нь hoverboard, skateboard, цахилгаан скутер, унадаг дугуй iPhone 16 сая төгрөг, тэгээ AirPod байгаа байхгүй юу? Тэгээ би чамайг уулын сая төгрөг хожуулчих гэсэн чи iPhone 16 хожчих юм. Одоо яах вэ? Юу гэсэн үг юм бэ? Утас нь илүү штэ амтаа. Тэгээ болзооны мөнгө яах юм? Юу болзооны мөнгө iPhone 16 хожчихоод байна штэ. Тэр мэр бол зохицуулна штэ. За, юу ч гэсэн баярлалаа. Мань явлаа. Хой хой хой. За, би ер нь хамт явъя дөө. Яах ч байгаа? Нөгөө найз залуутай гэсэн мэт. Тэр найз нь удахгүй найз залуугаасаа салах юм байна.